За, энэ хар плаж миний шүүгэнд хэр удсныг яг үнэндээ хэлж мэдэхгүй байна. Тэгээ энийгээ хаях уу гэж байгаад үгүй ээ, хаяхааргүй боллоо. Жоохон цас янзлаад өмсье. Материал нь аягүй хөөрхөн таалагдаад байгаа учраас нэг тийм савхин юм шиг тийм ледерэн материал байгаа байхгүй. За, тэгээд хасахын тулд эхлээд би бүх хоёр талоор нь задлаад тэгээд өөрийнхөө нөгөө биедээ тааруулахын тулд өмсч үзэж байгаад зүгээр тэмдэглэж авсан байгаа. Тэгээд зүгээр тэмдэглэж авсныгаа ингээд зурж байгаад хайчлаад ерөнхий хэсэг рүү нь гаргаад авсан. За, тэгээд хоёр талынхаа ажилд орсон. За, хоёр талын хувьд гэх юм бол жоохон туршлагагүйчсэн. Нэлээн хэд оёод ханзлаад оёод ханзлаад тэгээ явсан. Ер нь материал маань өөр ингээд дахин дахин оёод байх юм бол оёх болгондоо ингээд нөгөө зүүнний ором гараад байгаа учраас аягүй хэцүү байсан. Нэлээн будилж оёж тэгээ ямар ч гэсэн учрыг нь олсон. Тэгээ энэ нөгөө нэг юу яачихсан юм аа. Дотроо ийм хажлага байдаг штэ. Одоо дотор гэж ярих юм уу? Энэнийг би яг яаж эргүүлэхээ мэдэхгүй байсан. Нэлээн удаан ноцолцсон бүр. Тэгээ сүүлдээ бүр болохоо байлаад ханзлаад дахиад оёж эхэлсэн. Ер нь нэг ажлаа 2 3 хийсээр алт харсан. За, тэгээд эцэст нь үр дүн ийм болсон байна. За, ингээд харах юм бол энэ өмнөхийг бодвол эсүүр нь аягүй дажгүй биед сууж өгсөн байгаа. За, тэгээ ямар гутал өмсөхөө бүр олж чаддаггүй. Тэгээ нэлээд хэдэн гутал сольж өмсч үзсэн өөртөө байгаа. Тэгээ аль нь ч цохихгүй юм шаардаад нэг сонин байсан. Аа, нээрээ энгэрт нэг ийм хөөрхөн ийм чимэглэл хийсэн. Тэгээ энэ аягүй хөөрхөн сүр оруулж ирлээ.